шампунь буцаага тавиарай. Камертай шүү. За, уучлаарай. Ядраа дэвш. За, зайлаа. Итэр гоош уучлаач. Хүү хийж сайн юм хийдв. Мийдв чи яас их юм авч байгаа юм. Цалин буучаа юу? Хоо харинд. Уу, юм ийм чимүр бодлоор намж байгаа юм. Гиснээс эртээ та хэд өстө нэрээ зад чоож гинэ. Танаа нөхөр чи ихлэх өөр хүн хоёр пив авал гарсан. Удахгүй зүгээр уух юмнууд нь зүгээр улам хүндрээд яваад ийлж шүү. За тэгээ залуу хүмүүс яах вэ? Айтайх ууж ич чадчих. Юу яа минь тэгээ нөөдөө асуулах уу? Тэгээ тэгээ. За. Юу тарах уу? За бас хідэн дүрэн хаа юм ийм шиг зүгээр тэврээ гарчих. Хөөе, өмсөд үзэрэ миний дүү. Өмсөд үзчих хайж байгаа юм байна. Миний дүү манай баруунууд бүгд ойрог. Ерөөсөө хятад юм байхгүй. Энд чинь бүгд гадаадаас ирсэн байхгүй. Их чинь нэг гуанжоос авчирсан байхгүй юу? Аа, гуанжо чинь хятад биш юм их чинь. Гүү юу ярьж байгаа миний дүү? Их чинь өөрөө бүр гуанжоос идэрий чинь өөрөө авчирдаг байхгүй. Өөрөө захиалаад өөрөө үзэж харж байгаа л тэгээд авчирдаг байхгүй. Миний дүү үз миний чүдээ юу л хазаад үү чүдэн зөөл шатаагаад үз миний дүү. Ийм ойрог чи энэ хардаа Яа чи? Ориг юм гэж юм байдаг шүү дээ мэдөө. Аа, энэ хэдүү? 805k. Фу, тийм үнэтэй мө. Юу үнэтэй гэж мэдүү чи нэг чи 800-аар авчраад 805 болгоо зараад байгаа юм биш шүү дээ. Чи наа чи галийн татвар матур гээл те. Мэдүү импортын бараа энэ гэж мэдхүү. А? Импорт наашаал цаашаа болох гэж энэ чи бас их жуми юм болно шүү дээ. Тэгээч мэдүү одоо энийг өмсөөд үз арзмаар байгаа үнг байгаа. Чи юу вэ? Манайх шиг ийм хямд тэгээд ийм ориг газар болтхоо. Өмсөд үз. Тийм үү? Энэ хэдвэ чи? Наад игний чинь тэр чигтээ 60,000. Хартумаш. Тийм. За. Энийг өмсөд үзчих үү? Цаа хуцас өмсч үзэхгүй шүү. Гэрэм болгоё гэж. Аа, нэг хэдэн хүүхдүүд авахгүй мэж хутлаа өмсч үзье. Зураг мурга авахулаа крем болгоё. За, хүүе, найз нэг юм асууя. Сайн манай охин нэг ажил хийхгүй юу? Тийм, гуй ахтай хуваарай л нэг газар халтур хийхгүй юу? Тэгсэн чинь тэндээс нь хувийн хүний орлогын албан татвар гин. Тийм, хасна гэдэг байгаа байхгүй юу? Тэр мөрийг болиулж болдог юм уу? Заавал төлөх юм уу? Гуй ахтай нэг хэдхэн төгрөг авах чинь тэндээс нь хүртэл гэх асуулч хар чинь. Эхтэй тэр дээр байгаа цамцыг аваад өгчгүй тэрийг үү. Чи нэг яриад асуугаад тач хүн. Тэр цамцыг За бэжи. За бэжи нээс нэргүүлээ залгая. Яасан гинэ?